За байцгаана уу ноёнчуудаа. Та бүхэндээ Alsha баян хотод ажилласан айлчлалаасаа товчхон мэдээд хүрэх гэж одоо баяртай байна. За 2019 оны Өмнөгов аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар удаа аж ахуй үйлдвэржилтийг дэмжигчид болгон зарласан байдаг. Тэгээ энэ ажлын хүрээнд бас ноёнчууд бид төлөвлөгөөгөө гаргаад ажиллаж байгаа. Энэ ажлын маань бас нэг онцлог гэвэл удаа аж ахуй тэр дундаа мал аж ахуй эрхэлж байгаа, мөн жижиг дунд үйлдвэр эрхэлж байгаа хүмүүсийн гадаад орны туршлага судлуулах ийм аяллаа ажил байсан. Тэгээ энэ ажлаа бид нэр 5 сарын дундуур ингээд амжилттай зохион байгууллаа. За энэ ажлыг зохион байгуулахад нэгдүгээрт одоо гүн туслалцаа үзүүлсэн Өмнөгов аймгийн засаг дарга Наранбаатар даргатаа бас баярлаж талархаж байгаагаа илэрхийлье нийт ноёнчуудын өмнөөс. Энэ ажил маань хоёр аймгийн бас хэлцээрт хамтаа ажиллагааны үрээд зохион байгуулагдсан бас өндөр түвшний ийм аялал байлаа. За тэгээ хамгийн гол нь удаа аж ахуйд ажиллаж байгаа, мал аж ахуйгаа эрхэлж байгаа манай малчид жижиг дунд үйлдвэр эрхлэгчид маань бас гадаад орны туршлагаас олон сайхан юм үзэж харж нутаг сум орон нутгатаа бас хэрэгжүүлэх олон сайхан санаанууд бас авсан байгаа гэж ингэж найдаж байгаа. Бид 5 хоногийн аяллалыг яг Alsha баян хотынхоо тэр сайхан үзэх ёстой хот төлөвлөлт, бүтээн байгуулалт, удаа аж ахуй, газар тариалан, аялал жуулчлалын чиглэлийн бүх үзэх ёстой юмнуудыг сайхан үзээд ингээд яваад ирлээ. Тэгээ одоо ингээд та бүхэн маань бидний явсан аяллаа тэмдэглэлтэй маань бас тавьчихсан танилцсан уу. За бид 2019 оны 5 сарын 20-ны өглөө Шивэрэн бомб дотор 25 оны бүрэлдэхүүнтэй Alsha баян хотыг зорихоор хүрэлцэн ирсэн байгаа. За Шивэрэн бомбын цаана Сэхэ бомб дээр манай баян хотын албаны усуд маань тосч авна. Тэндээс нэгдсэн автобусаар зөндөө явж Alsha хотод хүрнэ. За Сумаас Шивэрэн бомб бол 140 км бид яваад ирлээ. Цаашаа автобусанд суугаад 700 гаруй км туулж Alsha баян хотод хүрэлцэн очих юм байна гэж. Бидний хэлж занснаар бол 10 он Сэхэ бомб те Сэхэ бомбын 10 он дээр бас хоолн гэрт орж хоол идээд тэгээ цаашаа хөдлөнө. Замдаа бол хоол идэхгүй гэж байгаа. 700 км бол одоо үндсэндээ нэг ийсэн. За тэгээ өөр бол идэж явах ажил бол гарахгүй юм шиг байна. Я доотоо хууртай явнаа. 10 монголчуудын авиасыг одоо сонирхч юу тийм ээ. Манай өөр монголчуудын нэг сонирхдаг юм бол 10 монголчуудынхаа яг тэр сайн ардын дуу. Яг өөрсдөө хоолоо дуудах сонирхолтой байдаг. За бид ингээд өдрийнхөө хоолыг идээд тэгээ баян хотыг зорж байна да. 30 орчим хүний суудалтай автобусанда суусан. За биднийг тосч авахаар Alsha засгийн газрын ордны ажилтаа одоо гадаад харилцааны ажилтнанд тарваа гэж энэ залуу биднийг бол тосч аваад ингээд явж байна. За бидний энэ 25 оны бүрэлдэхүүн дотор малчдын төлөө нэг 15-6 он байгаа. За хуваараа бизнес эрхэлдэг нэг 4-5 хүн. За тэгээ манай удаа аж ахуй мэргэжилтэн, сэтгүүлч, зураглаач, за миний бие гэсэн ийм бүрэлдэхүүнтэй хамгийн өндөр настай нь бол нэг 73 нас хүрч байгаа. Цэнжаа юм мэн байна. Одоо ийм бүрэлдэхүүнтэй ингээд Alsha баян хотыг зориуллаа доо. Экосистем байгалийн тогтоц дээрээс нь энэ хүний гараар хийж бүтээсэн бүтээн байгуулалтуудыг бас сонирхож ингэж явсан. Хөрс одоо цаг агаарын нөхцөлийн хувьд бол манай сумтай их ойролцоо одоо эсний нүүдэлтэй, хуур ажилт ихтэй, шуурдаг тэгээ ийм орчинтай одоо далай хүртэл бол тэгээ эсний нүүдлийг зогсоох талаар манай урд төршийнх нь бол нэлээд дөрвтэй арга хэмжээ авч ажиллаж байгаа юм байна. Тэгээ битүү торлоод замын хажуугаар эсвэлд торлчихсан багшаа. Энэ бол бас эсний нүүдлийг бол нэлээд хуваар бууруулдаг гэсэн ийм тогтолцоотой. Дээрээс нь бас энэ цөлжилтөөс хамгаалсан ногоон байгууламж байх, мод ургуулах ажлуудыг нэлээд хийж байна.
За бид 11 цаг яг автобусанд 700 гаруй км замыг дуулаад Алсha Баян хотын зах руу орж ирж байна. Шөнийн гэрэлтүүлэг, замын хажуугаар ногоон байгууламж тарьж ургуулсан гэдэг энэ асуудлууд бол одоо манай аялагчдын нэлээд сонирхлыг татсан нүд хужирсан юм нүд болж байна. За бид сайхан амраад өглөө холбоорын дагуу аялалдаа гарч байна. Үндсэндээ бид нар чинь 4 өдрийн хөтөлбөртэй хамгийн ихний очиж үзэх газар маань Alsha уулынхаа зүүн суганд сүүн хормойд барилах зүүн хийдэд очиж мөрөгнөө. Тэгээ энд ирсэн хүн болгон бас очиж мөрөгдөг, аялагч жуулчдын хүлээж авдаг ийм газар байгаа. Яг Баян хотынхоо төвөөс нэг 30 гаруй км яваад Alsha уулынхаа зүүдэд байгаа. За Alsha уул маань өөрөө их өндөр сайхан сүрлэг уул байна. Дээр бас дөрвөн улирлын турш цаастай хүйтэн байдаг. За битүү модоор рейлэгдсэн. Далайн түвшнээс дээш за 3000 орчим метрийн өндөртэй байрладаг юм уул байгаа. Тэгээд уулынхаа зүүн хормойд нь бол одоо зүүн хүрээ хийдгээд сайхан аялагчтай очиж мөрөгдөг юм хийд дагуулгдсан байгаа. Энэ тогтцол дээр бол одоо ярих юм байхгүй. 2014 оноос хойш энэ сэргээн засал тогтцолтой ажил бол эрчимд ээгдэж байгаа. Засгийн газраас маш их хөрөнгө мөнгө өгж энэ тогтцолтой ажлуудыг хийж байгаа гэж бас мэдээлж байна. За бидийг очиход Эрдэнэ чулуу гэдэг лам маань бидний хүлээн авч одоо энэ дугуйн хийжтэйгээ танилцуулах ажлыг бол бичлэн зохион байгууллаа. За хийдийн талаар товчхон мэдээлэл өгөхөд 1806 онд байгуулагдсан юм байна. За тэгээ энэс хойшоо бол энэ хийд маань бол олон удаа засвар сэргээн босголтын ажилд бол оролцож явсан. За мөн л Монголын адил одоо 1966-аас 76 хооронд одоо лам нарын нэг хэлмэгдэлтийн үе бол бас энд бас тохиосон байд юм байна. За тэгээд хамгийн сүүлд 2014 онд энэ тогтцолтой ажлуудыг хийж ганц одоо хийд мөргөлийн газрахаас илүүтэй жуулчдыг татах, жуулчдыг амраах одоо тэр байр сав бүх асуудлуудыг бол бүрэн шийдсэн ийм сайхан газар болж тогтчихсон байна. За энэ хийдэд бол үндсэндээ 100 орчим лам нар одоо ирж хавлан ном хурж айлтгад юм байна. Тэгээд Монголын цагаан сар гэж ярьдаг одоо Хятадын цагаан сараар ч юм уу адил одоо энэ хийд дээр сүсэгтэн олон бол одоо шиний 15-ны хүртэл бол зай завсаргүй одоо ирж ном хуруулдаг гэсэн одоо ясал яг л Ар Монголтой адилхан бурхан шашнаа шүтэх ажиллагаа бол адилхан байна л гэж бид нар дүгнж байлаа. Мансэр бурхан ухаана одоо 5 одоо манай энд үүтэй гэж хэлээд байдаг. Үүтэй гэсэн сонсч юу дунддын үүтэй гэж одоо бурханы орно тэмдхэн одоо бурхан юм одоо гол өшөтэй манай энд ч гэсэн одоо энэ ухаана бурхан гэдэг энэ гол тал байна. Энэ бүтээн байгуулалт хэдэн онд хийгдэж вэ? Энэ анхан болбол одоо 1800 бөгөөд 6 онд байгуулагдсан сүм. Тэгээд одоо түүхэн хараагаас болоод хэд удаа эвдэгдээд 2014 онд дахиж энэ хэвчээнд хүртлэгээ байгуулагдсан. Анхан бол том сүм ээ. Том сүм. Мянган лам нартай том сүм. Одоо энэ Alsha уулынхаа хоёр талд байдаг сүмийн хойдлынх нь сүм байна тийм үү? Тийм. Хойд талын сүм одоо энийг зүүн хийдэг нэ. Зүүн суунд байгаа. За энэ хийдийг одоо зүүн хийдэгч. Баруун суунд байгаагийг баруун хийдэгч. Танай засгийн ордноос энэ сүм хийдтэй их мөнгө хайжээ энэ зам маань тий. Энэ бол тийм ээ улсаас өгөж дэмжиж энэ бас нэг жуулчдыг татах бас нэг сайхан газар болсон шүү дээ. Зулчлалын оронч маань 80-аад оноос эхлээд одоо зулчлалыг голдуулж игээд хөгжүүлээд дагалдаад шашин такаа игээд цахан сэргсэн байна. Түүнээс урд болвол одоо шашин бас нэг хэсэг одоо игээ баларсан.
За бас энэ сонирхолтой яриануудын дээр гарч ирлээ лээ. Лам эрдэнэ чулуунгой хэлцээгээр бол энэ зүүн хийдийг анх одоо санаачлан байгуулсан үнэ нь бол хэл бичгийн одоо гүн их эрдэмтэн Агван дандар гэж хүн бол анх одоо санаачлан энэ хийдийн суурийг бол тавьж ирсэн юм байна. Тэгээ одоо энэ Агван дандрууга шарилх юм уу да одоо бунхан нь энэ юунда хийд дотроо бас ингээ байрлалцсан байх жишээтэй. За бид ингээд төв одоо яг сүмрүүн хийд рүү нь бол орж байна. За одоо манай ар монголчууд хизэнээс лам уургуудаа шарийнхаа шишнийг өшгөтөж ирсэн улсууд учраас орж сайхан зул асааж арц хүч өгүүлж за хүрдээ эргүүлээд ингээ нар зов эргээд бүх одоо бүтээн байгуулалт бурхан багшд мөргөх ажлуудтай танилцаад ингээд явж байна. За манай аялагчд маань бүгдээрээ сайхан зол барьж байгаа. Үндсэндээ зүүн хийд дээр танилцах ажил маань ингээд дүр өндөрж эрдэнэ чулуун лам маань бас бидний цаашдын аяных нь алтан шар зам үлзийтэй байгаа гэд аялагчдын бүрэлдэхүүнд маань хиймрийн сан тавьж өглөө. Бүгдийн өссөн төрчлэн биелэгдэх болтугай. Манай энэ ардуудын дунд бол зүүн хийд гэж дуудагддаг юм. Манай Алсha уулна зүүн суунд байгаа юм болохоор чинь зүүн хийд гэж дуудагддаг. Тэгэхээр чинь ёстой манжин төрийн үст хайрлсан энэ бэн илэрхийлэл шүү дээ. Илэрхийлэл дээр бол одоо буяныг үндэслэгч сүн гэж гэттээр буянс гэж ийм гэтэд Монгол төвөд технологи манж хэл юм дөрвөн хэлийн илэрхийлэл байсан юм. Тэгээс үлдэн тэр илэрхийллийн үгүй хийчихсэн юм аа. Тэгвч одоо буяныг үндэслэгч сүм гэж одоо бичих түүхэн дээр ингэж бичнэ. Технологийн ардуудын дунд бол зүүн хийдэгдэг. Тэгээд 1806 онд жинхэнэ байгуулагдаж түүнээс урд бол бас одоо хошуу төвөөс тийм ээ холугой хоотой гэсэн газар бол зүүн хийдийн төрүүн одоо хамгийн анхны зүүн хийд бол тэнд байгуулагдаж байсан. Тэгээс үлдэн 1806 онд энд бол нэлээд хэдэн жилийн хуцааг хэрэгжүүлж байгаад яг 1806 онд байгуулагдаад бүр илэрхийл бууж ирсэн жил нь 1806 оны юм. Одоо байгуулагдаад 200 жил болж байна. 200 гаруй жил болж байна. Тэгвэл одоо манай тэнд харагдаж байгаа шуумал одоо Агван андарштай манай хэлнэ дархан Монгол хэлнэ чимгийг зохиосон том эрдэмтэн Агван андрын одоо энэ чөөрөн хүрээ энд байгуулж ирсэн. Тэр хүн одоо энэ чөөрөн хүрээ байгуулад одоо олон 200 гэвчтэй тийм том сүм хийд байсан. Одоо түүхийн олон удаа энэ түүхийн югаас болоод нөлөөгөөс болоод одоо эвдэгдэж байна, дахиад байгуулагдаж байна, эвдэгдэж байна. Тэгээ 14 онд 2014 онд бол энд одоо энэ сүмийг одоо одоохийн юм байдалтай их цаахан сэргээсэн байна. Одоо голдуу чогчин дугуун одоо цанидын дугуун гэж одоо гүн ханаа татсан штэ. Тэгээ одоо лам нарын байрангэр энэ тэр одоо тэр бол Алшаан дугуун. Тэгээ манай Алшаа нутгийн нэвдгийн дугуун ийгэж байгуулад сайхан игээд тэр музей тэр одоо музей одоо сайн бүтээгүй байна. Одоо хагас бараад одоо бас болоогүй шиг байна. Одоо иймэрхүү 5 жилийн өмнө одоо ингээ бүтэн сэргээсэн гэсэн үг юм шүү дээ, тийм ээ. Тийм ёстой сэргээсэн 5 жилийн өмнө одоо угийн байсан хэсэг хуучин тор юмыг зүгийн нэгэ түлхээд малтаад одоо игээд анх нь одоо энэ дугуун бол байсан, тэр дугуун байсан, энэ хоёр дугуун бол байсан. Гэвч одоо хуучраад баг сайхан гуйсан. Тэгээ одоо тэр үест одоо 5 жилийн өмнө одоо 5 жилийн өмнө гэж хэлэхгүй одоо бараг 9 жилийн өмнө гэж хэлнэ. 10 оноос эхэлсэн. Энэ ажил бол 10 оноос эхлээд 14 онд бол үндсэндээ энэ бэлэн болсон. Сэтгэлээр өсөж одоо энэ сайхан сүйдэж одоо мөргөж сэтгэлээр өсөж сайхан болж байгаа. Би сэтгэл тавьж гоё. Энэ сүнээс бараг нутгаас гарч үзээгүй. Тэгээ энэ аялдад аз тахаж энэ газар бурхны сайхан орноор аялаж байгаа маш сэтгэл өндөр байна. Сайхан байна. Замдаа ятруу
ядарсангүй. Сайхан явж ирлээ. Сайхан. Метр яваад ирвэ та. 300 400 км яваад гэж. Та бар 810 км яваад ирсэн үү? Өөдөгсөн гэдэг би мэдэхгүй. За хийдэр ирсэн улсуудын хамгийн бас нэг бол үзэх ёстой юм нь бол Афган дандруу өргөөгөр орж саадах ёстой байна. Дээр гадна нэг хутлаанд айлж угаад Афган дандруу өргөөр орж. За бас энэ хэрдэмтэй номтой хүндэтгэл үзүүлж аршаанаас нь үртэж эндээс л сайхан номын авшиг авлаа. За бидний дараагийн очих газар бол Монгол цэцэрлэг очиж танилцах байгаа. За яагаад заавал Монгол цэцэрлэгт очиж танилцуулсан юм бэ гэвэл манай аяллаа бүрэлдэхүүнд маань сумын цэцэрлэг эрхлэгч явж байгаа. За тэгээ бүх эцэг эхчүүд маань хүүхдүүдийн эцэг эхчүүд бүгдээрээ бас энэ аялагчдын бүрэлдэхүүнд оролцсон учраас одоо бас энэ Алсha баян хотын цэцэрлэгийн орчинтой танилцах, тэнд сурж байгаа багш ажилчид хүүхдүүдтэй танилцах. За Ар Монголынхаа соёлыг уламжлалыг хэрхэн одоо түгээн дэлгэрүүлж бодлоор харилцан туршлага судлах ингэж орчинтой нэж танилцахаар явж байна. За яг л Монголынхаа уламжлалынхаа дагуу бас уламжлалт ёсоор сайхан зоолгож амар мэндэ мэдэлцэж ингэж биднийг бас халуун нутнаар хүлээж авлаа манай Монгол цэцэрлэгийн багш нар маань. За цэцэрлэгийнхаа танилцуулгыг цэцэрлэгийн эрхлэгч маань хийж байгаа. Цэцэрлэг маань үндсэндээ яг улсын цэцэрлэг байгаа. Тэгээ Монгол хоёр цэцэрлэгүүдийн нэг гэж ингэж тайлбарлаж байлаа. Үүдэн дээр алангой хий баримлалтай. За ер нь бол Монгол ах уйг бол нэлээд сайн дэлгэрүүлсэн. Үүдээсээс эхлээд Монгол зан заншил, уламжлал, ёс бол тэр чигээрээ шингэсэн ийм орчаар гэж байна лээ. Цэцэрлэг маань нийтдээ 74 багш ажилчтай. За 500 гаруй хүүхдүүдтэй. За 15 ангиттайгаар үйл ажиллагаа явуулдаг юм байна. Монгол цэцэрлэг маань хүүхдүүдтэй ихэвчлэн Монгол зан заншил, Монгол хэлэн төлхөө зааж сургадаг. За тэгээ хоорондоо бол одоо монголоор мэдлэлтэй, монгол нэр усаа солилцдог. За гаднаас ирж байгаа одоо монголчуудыг маш сайхан монгол уламжлалаараа хүлээж авч мэдлэлдэг ийм ёс заншилтай цэцэрлэг байна лээ. Хүүхдүүдийн сурах орчин энд бол маш сайхан хангагдсан. Засгийн газраас бол маш хангалттай хэмжээний санхүүжилт тавьж өгч цэцэрлэгийнхаа гадна дотн орчин, тогтцоолт за хамгийн гол нь одоо аюулгүй орчиг бүрдүүлэх тал дээр маш сайн анхаарч ажиллаж байгаа юм байна. За энд дурдсан мэдээллээр бол нэг хүүхэд нэг сарынх нь хоол хүнс одоо бусад савбок гэдэг хэрэглээ нь бол 1680 орчим яаны хэрэглээт юм билээ. Тэнгэ бодоод үзэхээр нь бол одоо засгийн газраас нь бол нэлээдгүй хөрөнгө зарцуулж одоо хүүхдүүдийнхаа боловсрол хүмүүжлэлтээр бол анхаарч байна гэдэг нь бол харагдаж байгаа. Тула баяр көртөө өсрөө тоглож яхад гэтсэн үсчнэ. Тэгээд дундаа шар тосваагаад яг гэртээ авайдээс тэндээ бүдүүн том бар тулагийг ирээсэн. Оо бараагүй би энэ жаахан та яаж идэж чадхын? Үгүй баймаас хатандаа чи танд гой идэх юм байна шүү гэж
бар бодож За ер нь анги танхим коридорын хэсгүүдийн тогтцолт бол тэр чигээрээ Монгол ах уу харуулсан одоо л эртний эдлэл хэрэглэл эдэлж хэрэгжилж байсан 93 наадмын одоо эдлэлээ хэрэглэл одоо бүх юмнуудыг л одоо хүний нүдэнд харагдах хэсэгтэй юм бол байршуулсан байх жишээ те. За бидний бас тэгээ сайхан зочдын хавлаа авах танхимдаа сүйтэй цай гэрийн одоо хайрсан боорцгоо оронд айлж хүлээж авч байна. Монгол цэцний цэцэрлэг учраас үндэснийхэн зан үйл аранчныг хэрхэн хөвгтөн уламжлах тэгвэл одоо бидний том орчин бол одоо монгол хэлний орчин ичүүд жоох юм байдлаар бидэн гол хөвгтийн хэлийг хэрхэн аврах энийг бол голж байна. Түүний дагавартан бол хөвгтийн бие тамирыг хөгжүүлж тархин хөгжүүлэхийг шаардаж биеийн даах хүмүүжлийг маш чанга атгаж авч байна. Тэгэд одоо манай цэцэрлэгийн тэр том хэрэмдэр хүн болох багаас хөлөг болох унгаас гэсэн одоо Монголын сайхан зүйсчингээр бүхэл ажиллаанд дэлгэрүүлж ажиллаж байгаа гэдэг нь бол манай цэцэрлэгээр ингээ ороод ирэхдээ нэ цэцэрлэгийн үүдэн дээр бол алангоо их хүүхдийн 5 мөсөөр сургасан энэ сайхан шомлыг игээд Монгол төмнөө одоо агуу их ээжийг энд сууж тавьсан байна. Тэгээ эндийнхэн гол санаа нь бол бидний багш гэрийн ахмууд хүүхд хамтараа хүч нэгдэж байгаад энэ хүү сайхан сургаан хэмжлэн бүгдийн дээдэл сайхан авч явах энийг санааг харуулж байна. Бас нэгэн бол цэцэрлэгийн багш нар тэр олон хүний өрийг өөрийнхөө хүүхдийн шиг их хүнээ хайраад энэ хүүхдийг хайрлж асарж хүмүүжүүлэхэд зорж энд шууж тавьсан байна. Ноён сумын хувьд одоо улсын нэг цэцэрлэгтэй те 80 хүүхэд хичээлдэг. Өнөөдөр ингээ та бүхэн маань Алсha аймгийн одоо нэг улсын цэцэрлэгээр орж танилцж байна. Тэгэхээр та цэцэрлэгийн эрхлэгч хүний хувьд одоо нутагшуулах одоо туршлага юу вэ? За өнөөдөр манай Ноён сумын малчид иргэд ард түмэн маань Алсha аймгийн цэцэрлэгийн үйл ажиллагаатай танилцлаа. За миний хувьд бол энэ Алсha аймгийн цэцэрлэгээс авч хэрэгжүүлэхээр авууштай сайхан зүйлгүй энэ Монгол ах уй соёл ёс заншил уламжлалыг одоо хүүхдэд сургаж эзэмшүүлж байгаа энэ сайхан туршлагыг бас сайхан авахаар юм байна. За энэ цэцэрлэгийн орчин их надад их сайхан таалагдж байна. Энэ цэцэрлэгийн гадна дотны орчин. За тэгээ энэ цэцэрлэгийн үйл ажиллагааг явуулахад улсаас үзүүлж байгаа энэ дэмжлэг төсөв санхүүгийн хуваарлалтыг бол үнэхээр харьцангуй сайн байд юм байна. Энэ бүгд нь бас надад их таалагдлаа. Тэгээ энэ бүх үйл ажиллагааг манайд хар үйлчлүүлж байгаа иргэд эцэг эхчүүд бас үзэж харсанд нь би бас их талархаж байна. Ийм байд юм байна гэдэг ойлголтыг манай иргэд эцэг эхчүүд авснаар цааш нь сумандаа очиод бусад эцэг эхчүүдтэй таниулах, хүүхдэд ярих, хэлэх ийм бас давуу талыг бас иргэд эцэг эхчүүдэд олгож байгаа сумынхаа удирдлагуудад бас их талархаж байна. Тэгээд бидэнд одоо энэ сайхан цэцэрлэгийн танилцуулсан Алсha аймгийн цэцэрлэгийн хамт олонд сумынхаа цэцэрлэгийн нийт одоо багш ажилчид эцэг эхчүүд бяцхан үрсийнхээ өмнөөс та ажлын амжилт сайн сайхан бүхнийг хүсэн яриад байна. Их зүйлийг үзэж харсанд баярлж байна. За бид Монгол цэцэрлэгээс гараад дараагийн очих газар маань Алсha Баян хотод үйл ажиллагаа явуулдаг. Элсний аж ахуй дээрээс нь одоо гоёоны архины үйлдвэр дээр очиж бас танилцах ийм маршрут байгаа. Алсha аймаг маань өөрөө бол элсээр их алдартай аймаг байна. Одоо дэлхийд томоохон гэж нэрлэгдэх цахарын цөлийн дараа орох элс бол одоо энд Бадан жарган элс гэдэг дэлхийд одоо хоёрт ордог том элсэн газар байна. Бадан жаргангийн элс нь бол одоо баруун шундаан байрладаг. Үндсэндээ Алсha аймагт бол 3 том элс байгаа. Энд Бадан жарган, Тэнгэр элс, дээрээс нь Улаанбух гэж. За яг одоо Алсha аймгийн зүүн орчинд байрладаг том элсэн манхан бол Тэнгэр элс нь байгаа. Тэгээ энэ Тэнгэр элсийнхаа элсээр нэлээдгүй одоо их юм үзүүлэн хийж тавьсан байна. За тэгээ 3 элсийнхаа бас өнгийг бас бид нарт харуулсан. Улаанбух элс нь арай тийм улаавтар. За нөгөө 2 элс нь бол арай тийм шаравтар. Элсчин дотороо бол бас нэг хатуулаг чанар гэдэг юм одоо тийм юмараа бол бас арай өөр сорцтой байх жишээтэй. Тэгээ энэ ямар элсээр нь юу хийж болох уу гэдэг тал дээр нь бол нэлээд судалгаа шинжилгээтэй ажлууд бол хийгддэг байлээ.
За сүүлчдэд зориулсан бэлэг дурсгал сүнэрийн зүйлийг бол одоо маш олон нэр төрлөөр нь хийд юм байна. За ихэвчлэн одоо чулуу, мод, за дээрэс нь тэмээ, ямаа, хоньны ноос, ноолуур, мөн элсээр хүртэл одоо олон төрлийн бэлэг дурсгалын зүйлүүдийг бол хийж үзүүлж байна. Энэ дотроос тэмээний ноосоор бол одоо маш их олон юм хийж байна. Ер нь бол тэмээг бол маш ихээр шүтэж хайрлж хамгаалдаг ийм аймаг улсууд байна. Юуныхаа өвөр Монголынхаа хамгийн олон тэмээтэй аймагаар шалгарсан юм байна. Одоо жишээлбэл 16 төв гэдэг чинь манайхаар 160 мянган тэмээтэй юм байна. Одоо манай өмнө говийн хэмжээний тэмээтэй ийм аймаг байна. Тэгээ тэмээнийхаа ноосоор за дээрээс сүүгээр нь одоо хуурай сүү, за шингэн савлгаатай сүү хийгээд одоо дэлхийн зах зээлд одоо борлуулдаг. Энэ сүүгээр нь бол одоо эмчилгээний зорилтоор хэрэгэлдэг, мөн өдөр тутмын ахуйн хэрэглээгээр хэрэгэлдэг ийм ард түмэн байна. За энд бол үнэхээр энэ байгууллагын баялагийг ямар янзын байлгаж, ямар улсууд хэдийн хэмжээгээр үзүүлдэг энэ бүгд нь бол үнэхээр гоё юм уу? Одоо энэ гоё байна, зааг байна, одоо энэ амьтан эдний хөрөлдөнд байгаа одоо эднийг ингээ яваад үзэхэд бол ерөөсөө үнэхээр одоо манай тэнд байдаг мөртлөө ийм манайх сайхан бүтээж яг ингэж би яг ийм байхыг бол өөрийнхөө нутагт аймагт бол би үзээгүй. Гэхдээ энэгээр яваад үзэхэд бол нэр үнэхээр гайхалтай гоё янзалсан, бүтээсэн, хийсэн, үзүүлсэн маш их юм хийдэг. Асар гоё одоо гудам талбайгаас эхлүүлээд маш том бүтээн байгуулалт янз үнэхээр одоо явах, үзэх, очих юмэг бол өстой дараачийн хүнд бол олноороо ирж үзэж, сонирхож, туршлага авах хэрэгтэй тийм л байдсан байна. Өмнө аймгийн Ноён сумын засаг дарга Батуулдын юугаар бид нар одоо ингэж энэ Хош аймгийн нутгуудаар явж одоо аялаж одоо байгалийн гоёг одоо сайхныг одоо бүгдийг явж үзэж байна. Тэгээд засаг дарга сумын хамт олонтой ажлын өндөр амжилт та бүгдийн цог явуулсан сурвалж болсон юм цаашлаач нь улам өндөр амжилт хүсье. За бидний дараагийн очих газар маань ногоон байгууламж за хүлэмжийн аж ахуйтай танилцах ажил байгаа. 2018 онд ашиглалтанд оруулсан за мөн жуулчдад зориулсан юм хүлэмжийн аж ахуйг бол одоо яг бүрэн төгс утгаар нь бол хийж байгуулсан байна. Энэ дотор одоо үрсэлгээ хийдэг, ургалт тарилт хийдэг, олон нэр төрлийн одоо мод, ургамал, жимсгэн, хүнсний ногоо, цэцэг гэдэг одоо олон төрлийн одоо суулгах сургамлуудыг бол энд тарьж ургуулд юм байна. Энэ услааны систем, за мөн өрөөний температур, нар салхи шорооноос хамгаалсан хамгаалт гэдэг бүх юм нь бол одоо мэдээж төгс шийдэлтэй. Энэ дээр бол одоо маш хэмжээний мөнгө хайсан гэж одоо манай зохион байгуулагчдын зүгээс бол тайлбарлаж байсан. За 2-3 жилийн өмнө ирэхэд биднэрт бол гадна талынхаа хөлөмжүүдийг танилцуулж байсан. Гадна талын хөлөмжүүдэд бас л мөн хүнсний ногоо, нарийн ногоо, хүний идэж хэрглэж болох бүхэл төрлийн ногоонууд, жимснүүдийг бол тарьдсан билээ. Тэгээд 4 улиралдаа эднэр бол ургацсан байнгын шинэ ногоотой байж байдаг. Эндээс нэг жишээ дуртахад монголоор бол одоо хүмүл тийм ээ, хүмүлийг бол 14 хоног болоод нэг шинэ хүмүл хураадаг байх жишээтэй. За гүзээ элзгэнийг бол сардаа бас мөн 2 хураадаг гэх жишээтэй. Энэ бол их өндөржүүлсэн тийм хурдтайгаар бол ногоогоо бол тарьж шинэ эргэлтүүдийг бол хийж яд юм билээ. Одоо хүн болон одоо очиад үзэх хүртээмжийг бол сайн гаргаж, шийдлүүдийн цаг гаргаж өгсөн. Бүх нэр төрлийн ургамлуудтай ингээ бүрэн танилцах, нэр усыг мэдэж авах. За тэр үрсэлгээ суулгацуудыг яаж одоо эндээ тарьж ургуулж байна. Эндээ нэг үрсэлэн танилцахын боломжоор бол одоо бүр хангаж өгсөн юм байна. Манайханд бол одоо яг энэ хүлэмж бол одоо нэлээ их сонирхлын татаж энд бол одоо нэлээд цаг хугацаа зарцуулж манайхан үзэж харсан. За зарим бас ногоо
тарьдаг, хөлөмжийн аж ахуй эргэлт өсөд маань сумар нутагтаа очоод тодорхой хэмжээнд энэ ястын туршлагыг, энэ өвөр Монголын туршлагыг бол бас нэвтрүүлнэ гэж одоо ингэж ярьж байна лээ. Энэхүү хөлөмж бол нэлээд дээд зэрэглэх хөрөнгө мөнгө шаардсан хөлөмж байна. Эндээс бол яг нь нутагшуулаад авчиг бол олон зүйлийн юмуд байна. Одоо суулгацууд байна. Тэгээд ер нь бол их сайхан хөгжилтэй орн байна. Энэхүү аялалд явсандаа одоо зохион байгуулсан сумын засаг даргуулан хамтран явж одоо багийнхандаа маш их баяртай байна. Ноён сумын хувьд ерөнхийдөө одоо газар тариалан одоо хөлөмжийн аж ахуй хэр эрхэлж байна. Манай сумын хувьд бол ер нь тариалт бол бага зэрэг сумын хэмжээнд нэг 4 өрх бол хөлөмжөнд тариалт тэгээд ил талбайд бол одоо бага зэргийн тариалтыг бол хийж байгаа. Манай сумын хувьд бол нэг тариалт эрхлэхэд бол одоо дутагдaltaй талууд гэх юм уу тийм юмуд байна. Одоо нэгдүгээрт нь ус байна. Тэгээд нөгөө цаг агаарын байдлаасаа болоод ер нь бол тиймэрхүү дутагдлууд бас байдаг. Энэхүү орны одоо ийм жишгээр одоо аймгийн хөгжөөд тэгээд сумын хөгжил гэх юм бол ер нь боломж байгаа л гэж бодож байна. Тухайлбал яг өөрийн чинь хувьд одоо энэ уруулсан одоо ногоо тий мод суулгацаас яг одоо алийг яг хөрсөн дээр аваачаад одоо тарихад гэдэг юм уу илүү дөхөм тий арчилгаа багтааж гэх юм уу магадгүй танаа одоо сумын цаг агаар одоо орчин нөхцөлд тохирохоор одоо санагдаж байна. Ер нь бол суулгацнуудаас одоо гүзээлзгэн тэгээд юунууд бол манай сумын хөрсөнд л уг нь ургуулж болно. Гол нь өвлийн хөлөмж байвал бас их боломж юм байдаг. Манай сумын засаг даргын хувьд нөгөө өвлийн хөлөмжийг судалж үзсэн. Хөрөнгө мөнгө бол нэлээд шаардсан байдаг. Яг зуны хөлөмжөнд гүзээлзгэн тариалдаг 2 өрх байдаг. Тэр маань бас бага зэргийн суулгацыг авдаг байгаа. Би энэ дашрам талхад сумын засаг дарга Батбол энэ малчит хөдөлмөрт маш их анхаарал тавьж хаврын хахаар хатуу цаг ажил төрлийг дуусгаад уран цагт энэ олон сайхан хүмүүсээ авчид алс хол ийм сайхан юм үзүүл харуулж байгаа маш их баяртай байна. За засаг даргад ажлын өндөр амжилт зурглаач бэлгөө сэтгүүлч эрдэнэ цэцэг таавагдан бас бид бүгдийг хүндэт энэ сайхан юм үзүүлж харуулж байгаа туйл их баяртай байна. Ингээд таавагдын ажил хөдөлмөрт өндөр амжилт өсөй ярой ийм сайхан сэтгэл хангалуун ядрах зүдрах юмгүй алжаад юугийн тайлж ийм гоё ганга юм үзэж алс хол яваад миний хувьд маш их баяртай байна. Байгалийн мөнгөний өршлүүлсэн энэ байдлыг үзэхэд бол одоо нэрэ одоо үнэхээр сэтгэл өндөр одоо гайхал байна. Өөрөөр мэдээд яг орон нутгатаа нэг ус хамгаалах чиглэлээр яг хуулиас тарьж байгаа л да. Гэхдээ энэ зүгээр санаа аммаар зүгээр энэ дайны өчөг биш ч гэсэн ер нь бас тэр модыг ургуулдаг тэр хамгийн гол нь энэ тарьсан суулгасан модоо хамгаалж тэр ургуулахын ач холбогдлыг л ойлгож байна. Хүн мод суулгаж болно. Тэгээд тэрнийг ургуулж одоо яаж арчилж ургуулдаг, тэнд ямар их хөдөлмөр зарцуулдаг, ямар их одоо сэтгэл зүтгэл гаргадаг юм гэдгийг ер нь өцөг дээрээс хойш л биширч явна да. Цаг агаарын хувьд бол магадгүй ноён сумын одоо байгаль цаг уур ер нь ойролцоо байх шүү тийм ээ. Цаг агаар гадар нутгийн хувьд бол ер нь ойролцоо. Цаг агаар хуурайшил, нар, салхи ер нь ойролцоо. Гэхдээ гол нь энэ бас нөгөө энэ аж ахуйн төрөөс дэмжих бодлого тэгээ ард түмний их оронч одоо зорьсон зорилгодоо үнэж тууштай энэ одоо байдал одоо ийм сайхан болгох юм байна гэж ойлгож байна. Гэхдээ яг бас энэ улс орны хөгжил одоо том орн тэгж хөгжин, бага орн тэгж хөгжин гэсэн одоо 60 орн байхгүй ч гэсэн бас төрийн бодлого ард түмний их оронч үзэл хөдөлмөрч зан заншил одоо бас эс төсөл мэдрэгдэж байна да. Та бүхний хувьд одоо ноён сумынхны хувьд ерөнхийдөө одоо хилээндээс алхаад яг ийм туршлага судлах аялалд оролцож байсан урд өмнө нь би оролцож байгаагүй. Зүгээр энд бас олон арга хэмжээнд явж байсан. Гэхдээ яг ийм одоо байгалийн чиглэлээр энэ аж ахуйн чиглэлээр үл их явж байгаагүй. Үлгэр дуурайл болох юм бол энэ олон малчид бас дор дараа өөр гэсэн бас сэтгэл тэ янз бүрийн юм одоо өвөрлөж очих байх бас эндээ санаа авсан туршлага одоо тэнд очиод эрхэлж байгаа аж ахуйдаа
тусгах бас энэ орон хэдэн малчин бас янз бүрийн бодож яваа хаа гэж ингэж ойлгож байна. Хөрдөг хөдөө мал малдаг. Тэгээд яг модыг бас үржүүлэх гэж үзэж байгаа. Тэгээ манай ноён ч бас усны одоо их усүр айгу багтай худаг ус нь бас хөрөлцөө их муутай байдаг учраас модыг бас тэр их олноор нь үржүүлж болохгүй нь одоо манайх болохоор нэг 50 60-аад тийм мод тарьсан байгаа. Тэгээ гайгүй сайхан ургацсан ургаа явж байгаа. Хичээл сургуулийн үед бас төв дээр хүүхдээ хараа байж идэг. Мань ганцаараа хөдөө ингээ байж идэг. Тэгээд модоо 100 мөн гэд туслаж байхад яаж арчилд хордвол болох вэ гэдгийг бол бас хандаа болоод нутгийнхандаа л бас нилээдгүй хэлгээр юм их үзэж туршлаа. Судаллаа л гэж бодож байна да. За бидний 2 дахь өдрийн аялал Алсha Баян хотын одоо 6 цэнгэлийн газар гэж нэрлэгдэх. За манайхаар бол наадмын талбай гэх юм уу да одоо ийм газарт очлоо. Тэгээ энэ бол Адуун овоо гэдэг ийм нэртэй газар юм байна. За яг хөдөөний сайхан улсуудаа тэмээтэй хүн зан олны нүүн хоорондоо мэндэлж байгаа, хүндэлж байгаа яг тэр баримлаар нь бол хийцсэн сайхан хөшөөнүүд. Та бид нар бас ашиж үзлээ. Нэлээд чадварлагаар бас хүний дүрсийг баг нэр усаар нь хүртэл одоо хэлчих болохоор энэ чадварлагаар их гоё сайхан хийсэн байлаа энэ баримлыг. Ерөөсөө л ёс заншил гэдгийг бол одоо энд бол маш их харуулж байгаамаа. Очсон газар болгонд бол одоо энэ Монгол ах хуй за нэдэлж хэрглэж ясан хувцас хэрэглэл мэнд хүндлэх ёс. За дээрээс нь тэмээг өгөр бол одоо ашиг бол одоо төсөөлөх аргагүй. Бүх юмн дээр бүх юмныхаа бэлэгдэл дээр бол тэмээ байж байдаг. За бүргүй агч маань аялагчдын донд байгаа бүргүй агч маань бол насаараа ингэ сааж байгаа юм уу? Тэгээ одоо мөн одоо Алсha Баян хотод очиж баримлын ингэ бол сааж байна. Бид нарт бас харуулж байна. Ослогын систем дээр бас нэмж тодруулж хэлэхэд бол маш их одоо энэ дээр бол хөрөнгө зарж байгаа нь харагдаж байна. Энэ том талбайг бол одоо нийтээр нь усжуулж ногоон байгууламж зүлэг ногоо тарих ажлыг бол одоо өдөр шөнөгүй одоо хийж идэг ийм ард түмэн байна. За энэ дээр бас тодруулаад хэлэх юм бол ер нь жилийнхэн төсвийн 60-аас 70% зөвхөн зам ногоон байгууламжиндаа бол зарцуулгаа гэдэг энэ засгийн газрын мэдээлэл бол бид нар дээр бас ирсэн. Тэгэхээр одоо жилийн төсөв нь хэд вэ? Тэрний 60-70% ингээд зам ногоон байгууламж руугаа явуулаад байна гэдэг чинь бол одоо энд мэдээж тэр бүтээн байгуулалтын ажил дээр ногоон байгууламж замын ажлыг бол түлхүү хийж байна. Энэ тал руугаа илүү хөгжүүлж байна л гэдгийг бол хэлээд байна. За ингээд нэг дороо бол одоо энэ олон сайхан юмнуудыг бол цагцлаасан байна. Одоо энэ Адуун овоо гэж. За эндээ бол одоо бөхөө барилдуулдаг гэж байна. Ном сумаа тавьдаг гэж байна. За бас морьч уралдуул эндээ морион барьж авдаг, морион барьдаг гэсэн. Ер нь л 93 наадмаа эндээ баг хийждэг гэсэн юм мэдээлэл өгсөн. За энэ бол одоо бас л зөөлчдөд зориулсан тийм үзүүлэл байгаа юм да. Аймгийн одоо бүтээн байгуулалт хөгжил дэвшил одоо хөрсөн дээр буулгах зүйл нь юу байв? Үцгэлэнтэй сайхан байгальтай газар аюу үнэн гоё тогтцуулаад ерөөсөө хэлхий байхгүй үнэхээр гоё болгод юм байна. Дээрээсээ тэр улс их орон засгийн газар аюу их тэтгэж мөнгө хөрөнгө оруулдаг гинэ. Тэрийг явдаг гэдэг энэ хөдөлмөрч улсууд тэр аюу хөдөлмөрч ерөөсөө зүгээр байдаггүй л тийм л ойлголт төрж байна. Тэгээд энэ аялалд явж байгаа одоо бас маш баяртай байна.
Тэг цэцэрлэгээр орсон. Цэцэрлэг нь бас дажгүй байдаг. Янзын гоё. Хэлхий үнэн гоё. Хүлэмжээр бас орсон бас л янзтай. Тэр л ногоо тариаг тарьж ургуулж хийж байгаа тэр хүлэмж нь үнэхээр ажилсаг хүмүүс. Танд одоо ногоо тарьич гэдэг юм уу те? Гоё ингээ өрсөлдөө хийгсэн тийм сэтгэл төрөв. Тэр төрхөн төрж илаа тэгээд нөгөө бас л арга туршлага бас дутмаг. Тийм л. Тэгэхээр одоо энэ туршлага судлах аялалд одоо Ноён сум иргэдийн төлөө л одоо ирсэн байгаа. Тэгэхээр одоо буцаж очиж сум орон нутгийнхандаа мэдээж хуваалцах хэрэгтэй бах тий. Тэгэхээр таны хувьд одоо яг ямар зүйлээсээ эхлээд одоо юуг нэ та нар ингээч гэдэг байдлаар хань тий. Магадгүй бодоод л явж байгаа. Тэгээ байгаль орчин төрөл айгуугаа тэр онгон тогшин байгалаа хамгаалмаар тэр элс мэлсэн дээр айгуугаа хийдэг. Би бас тэр 60-гийн элсний тэр хаваар нутгалдаг байхгүй. Тэгээ тэрийг ингээ элсний нүүдлийг ингээ жоохон яах хэсэл гэж аяг боддог, мод тарьд ургалдаг байх хэсэл гэж боддог. Тэгээ хамтарч ажиллах хүмүүс бодож л байна. Харваагаасаа мэдтэй 2-3 настайгаасаа эхэлж морийг унаж хурдан унааны оройдоор морж унжээлаа, тэмээж унжээлаа, энэнийг сургаж ич байла. Тиймэрхүү л одоо тэгээд мал аж ахуй гэдэг бол сайхан малын хажуу дам таснаа гэдэг нэг дээр үе үг байдаг да. Тэр бол энэ сайхан үг байд юм байна. Тэгээ аав ээжийн буйнд өдий зэрэгтэй одоо ингээ бараг 60 хүрч байна би. Яг одоо өвөр Монголд одоо ирж исэн удаа ер нь хэд байна. Энэ удаагийн аяллаа онцлог нь юу байв те? Тий. Чин 96 оноос хойш би бас хэдэд ахиж хил энэ 70% энэ цэхэр орж ирсэн. Яа анх орж ирж байхад юусэн одоо шавар юутай таасгаар барьсан их юу газараас одоо тэрнээс хойш 10 хэдэн жилийн дараа 20 жилийн дараа айгүй хөгжил цэцгэл сайхан болсон байна. Гоё байна. Ерөөсөө сэтгэл өндөр би одоо энэ аялаад олуулаа ингээ явж явахдаа одоо их сайхан байна. Өндөр сэтгэлтэй. Юм бүгдээ одоо энэ хуучтынхаа дээр үеийнхэн одоо өв хадгал бүгдийн одоо ингээ байгаа ёсоор ингээ хадгалж чаддаг сайхан газар байна. Тий. Ястаа үнэн ястаа сэтгэлээ сайн биднээс одоо энийг ийм сайхан ингэж болоод зэмлээ. Манай одоо монголчууд л ингэж л хуучтай хада үлэмжийг одоо бүгдийг одоо ингэж хадгалах бол мөн сайхан байна тий. Гэхдээ яг энэ зэрэгтэй хүрч чадахгүй ч гэсэн санаа авал яднаас энэ бүгдийг яг ингээ ятгаан хуучныхаа юмыг одоо дурсамжтай тий үйл уламжлаа ингээ хадгалж явбал энэ зүгээр юм байна гэж бодож байна. За бид Алсha аймгийн Баян хотын бас нэг түүхийн дурсгалт газраар аялсан байгаа. За энэ бол одоо хуучин Алсha Чинвангийн хошуу буюу одоо цэргийн хуарн байсан. Одоогоор нэрлэл нь бол хуаран шил гэж одоо нэрлэлт юм билээ. За энэ дээр бол бас худалдаа 8 хийх зорилттой. За мөн Алсha Чинвангийнхаа амьдарч байсан өргөөг нь бас засад тогтцуулсан байлаа. Тэр өргөөгөр нь орж бас танилцах ийм музей үзүүр гэх мэтээр одоо тогтцуулсан байлаа. Тэгээд энэ Алсha Чинвангийн хошуугаар өдрийнхөө альчлалыг бас бид нэр бас хийсэн. Алсha Чинвангийн өргөө нь бол энэ харагдаж байна. Тэгээ энэ өргөөг нь бас тогтцуулсан, зассан байгаа. Яг түр өөрийнх нь эдэлж хэрэгжилж ирсэн эдэл хэрэглүүдийн мөн бас энэ дотор одоо үзүүр музей болгож байршуулсан. Дагчтай. Хамгийн сүүлд 2008-9 оны үед бол энэ дээр бол одоо их хэмжээний засвар орж сэргээн босолт хийсэн гэж бас ярьж байгаа. 300 сая юанаар бол одоо маш хэмжээний хөрөнгө оруулалт хийж энэ Алсha Чинвангийнхаа хошуу бас аялал жуулчлалын чиглэлээр ногооруулж, гэрэлтэй болгож за энэ гүүрэн гарцуудыг хийж өгч за доогоор нь худалдаа 8-уудын чиглэлээр үйл ажиллагаа явуулах ийм аялагч жуулчлалын бүсийг одоо бий болгосон байна. За дараагийн очих газар маань Мөрөөдлийн парк гэдэг. За энд бол одоо жуулчд маш ихээр ирдэг ийм автуралдаан болдог газар байгаа маань. Тэгэхээр нийшээ бид нар зорлоо. За түрүүн би дурдж байсан 3 том элс байдгаа гэдэг. Тэрний одоо энэ тэнгэр элс гэдэг нь одоо яг энэ Алсha Баяатоос баруун урагшаа нэг 60 орчим километрт байд юм байна. Тэгээ энэ элсэндээ элсийг ашиглаад
авторали хийх, машин уралдах зорилттой ийм мөрөөдлийн паркийг бол одоо байгуулжээ. За мөрөөдлийн парк дээр бол 10 сард, намар 10 сард маш том олон улсын уралдаан бол болдог гэж ярьж байна. Энэ уралдааны үеэр гадаад дотоодын 10 гаруй сая жуулчд бол энд бол ирдгээ гэсэн том мэдээлэл байх жишээтэй. За үндсэндээ энэ парк дээр бол сар орчим, за 20 гаруй хоног бол энэ уралдаан, тэмцээн, шоу, арга хэмжээ, төрөл бүрийн бол үргэлжилт юм байна. За машин уралддаг, бартаа замын машин уралдаан, мотоциклийн уралдаан, за шоу, цингэн гэдэг. Эндээс бол одоо манай Монголоос хүртэл дуучид ирээд энэ шоунд дээр дуулж байсан гэж сая танилцуулган дээр яригдж байна лээ. За эд бас нэг сонирхолтой зүйл нь жуулчдад зориулаад тусгай тийм люкс өрөөг бол бэлдэж тогтжуулсан байлаа. За энд ирсэн аялал амрагч нар бол энэ өрөөг бас сонирхож, амарч гэж болохоор яг л одоо гэртээ байгаа юм шиг сайхан тав тухайг мэдрүүлсэн, бүх цэвэр бохир асуудлыг шийдчихсэн, кондишн, дулаан тэ одоо энэ бүх асуудлыг шийдсэн юм сайхан тогтжуулсан. За яг энэ мөрөөдлийн парк дээр маш том хэмжээний машин, мотоциклийн музей бид нар үзсэн. Их дээр үед хэрэглэж ашиглаж байсан онгоц машинуудыг бол одоо музей болгоод авчихсан. Нэлээ одоо нандин ховордсон байгаа машин, мотоциклуудыг бол бид нарт харуулсан. За бид мөрөөдлийн паркаас гараад Гоёны аж ахуйтай танилцахаар явж байна. За Гоёны аж ахуй маань бол таримл гоё ургуулдаг. Одоо цагаан улаан гоёг тарж ургуулаад тэрийг одоо эмчилгээний зорилттой эм ургамал бэлдэх, арх дарсны үйлдвэрт нийлүүлэх гэх. Гоёгоор одоо хийж болох ёстой бүх юмыг бол юун дээр Алсha дээр бол одоо хийж байна лээ. За бид нэр бол одоо энэ дээшээ гарч нийт талбай хэмжээ одоо энэ талбайгаа бол биднэрт бол танилцуулж байгаамаа. За гоёо бол мэдээж загтай газар ургадаг. Загныхаа одоо чигэнд тийм ээ одоо гоёод илүү саврагдаг гэдэг. Тэгээд цагаан тариад цагийн хажууд гоёогоо тарьдаг ийм талбайтай юм билээ. Тарихад бол энэ дээр ярьсан 1 метрээс 60-аас 50 одоо сантиметрээс 1.5 метрийн хооронд ингэж тарьдаг гэж ярьсан дээр. Тэгээд энэнийх нь загийн үндэс нь бол 60-аас 80 сантиметрийн хооронд бол энэ үндэс нь бол их маш их салаалж ингэж өгдөг, боождөг. Инхэд бол энийг тарихад бол голдуу энэ үндэсийг олж ингээд тарьдаг байхгүй. Тэгээд үндэсэнд нь сугалгаад ингээд энэ 60-аас 80 хооронд ингээд голдуу ингээд өрөөнд тавиад ингээд соёолоо өрн бол энэ үндэсэнд нь ингээд ороод ингээд бол энэ хэр удаа ингэж ургасныхан дараа яд юм бол хэрэглэдэг юм бол ургуулж хэрэглэх үү? Энэ цагаан бол 3 жилийн хугацаатай ингэж боожуулдаг. Суулгацын нь суулгаад 3 жилийн дараа сая бол энэ цагаан гоёогийн тарих боломжтой. Ийм За манай Монголд бол одоо цагаан гоёог
хууль бусаар одоо зөвшөөрлгүйгээр ашиглах, тээвэрлэх, за гадагш нь гарах бол одоо хориотой болсон. Харин хятад улсад энэ өвөр Монголд бол одоо мэдээж тусгай талбайд айл өрхүүдэн ч гэсэн зөвшөөрөл аваад маш хэмжээгээр бол цагаан гоёг бол тарьдсан билээ. Тэгээ тарьсан цагаан гоёгоо одоо яг энэ үйлдвэртэй хатаасан, нойтноор нь тушааж энийн цаашаад одоо яг үйлдвэрийн шугамар тэр аригтараас бусад одоо эмчилгээний за тийм зүйл рүүгээ бол нэлээд ашиглагддаг. За биднэрт бол одоо цагаан гоёгоор хийсэн аригтараас бүх юм бол одоо ингээ үзүүлж байгаамаа. Яг энэ өөрийнх нь архинд нь ингэж хадгалсан үзүүрүүдийг биднэрт үзүүлж байгаа. Цагаан гоёноос олон төрлийн ийм ургамал эм бол гардыг юм байна лээ. Ялангуяа толгой тарих, даралт тэр зүйл рүү бол нэлээсэн юмнуудыг бол энд үйлдвэрлэдэг гэж тайлбарлаж байлаа. За бид нар бол ингээ яг тариалгын талбай дундуур явж гоёны ургасан байдал, за гоёо хураалт гэдэг одоо бүх зүйлтэй ингэж танилцж байгаамаа. Яг бидний явх үеэр бол гоёо ургаад дуусчихсан. Одоо нэгсэнд одоо дээдлийн толгой нь юу? Толгой нь бол хадармай болчихсон юм гоёнууд биднэрт үзүүлсэн байгаа. За бид нар оройн хоолоо сайхан шөл ууцгаачаа гарч ирээд шөний баян оттой танилцахаар бүтээн байгуулалт руу налгаж байна. За шөний баян отыг бол мэдээж одоо Алсha баян отынхоо хойдолд байрлах цайз дээрээс харуулдаг. За цайз нь бол эндээс маш орох юм байна. Тэгээд бид нэр замаар үзэсгэлэнтэй өмнөд үзээд шөний баян оттой танилцнаа. За энэ бол их том бүтээн байгуулалт юм билээ. Үндсэндээ нэг 2 км-ийн урттай гэсэн баха. Ийм урт гүүрэн гарцсан. Гүүрл юм билээ дээ одоо. Энэ нь бол одоо дээр үеийнхаа бурхан шашны холбогдлолтой цайз яваа сэргээсэн. Дээрээс нь одоо энийг аль жуулчлалын чиглэлээр нь одоо гүүр болгож ашиглаж байгаа. За энийг дамжаалгасаар бол одоо манайхаар бол зайсан толгой юм да одоо ингээд уул орой дээр гарч шөний баян оттой танилцсанаа. За гэрэлтүүлэг дээр ер нь хятадын айлч, өвөр Монголын айлч оронд бол гэрэлтүүлэг бол маш чухал. Гэрэлтүүлгээр одоо хооронд одоо аймагуд маань их уралдгаа гэж ингэж ярьж байсан. Хамгийн гэрэл сайтай хотоор бол одоо Манжуур хот шалгарч байсан. За дараагаар нь Alsha баян хот бол одоо 2 удаа ч гэлөө шалгарч байсан. Ийм сайхан гэрэлтүүлгүүдийг бол одоо хийсэн байна. За 5 сарын 20-д гаргаад үндсэндээ цаг агарын үед бол дулаараад эхэлчихсэн сайхан тогтун ийм цаг агарууд таарсан. За 7 хоногийн гаригийн 3 дахь өдөр бол энэ нэг удаа л ажилтдаг гэж энэ ус оргилоор. Биднэрт зориулж одоо энийг юм бол засгийн ордных нь маань болоос өөрснийх эрх мэдлүүрэнд биднэрт зориулж ажилтгүй өдөр ажиллуулж байгаа шүү гэж бас зориуд хэлж байсан. За энэ ус оргилоор бол яг энэ хөгжмийн хаянд сайхан бүжиглж дээрээс нь Alsha-гийнхаа онцлогийг харуулсан хөдөлгөөн дүрс бүх юмнуудыг л энд одоо гаргаж байна лээ. Зуулчдын ирж бас сэтгэл хөдлөсөн гол зүйл нь бол одоо яалчгүй ус оргилоор энэ хөгжмийн хаянд бүжиглж байгаа ус оргилоорыг харж сэтгэл нь сайхан өөрж баясаж явах юм билээ.
малчид бид нар ер нь малын юуны ажил төл малын наасны цаг өнгөрөө тэгээд ийм сайхан алжаалан талаа ингэ явж байна. Сэтгэл ер нь янз өндөр байна сайхан. За нутаг усандаа очоод хийж хэрэгжүүлэх ажлууд яг юу байна вэ таны бодлоор? Нутаг усандаа очоод гэх юм бол хүн болгон ер нь өөрөөр хөдөлмөрч ер нь өөрийнхөө бодож санаж байгаа тийм юмнуудаа усууд очоод сум орон нутгатаа үзэж харсан усууд ярилцаал ер нь тэгээд орон нутгийн энэ ингээд энэ сайхан ийм хөгжил цэцэрлэгийг ер нь дээр төвшнөөсөө л их ингэж юу яад юм байна. Энэ анхаард юм байна, анхаа бодлогоор өрнө гэдэг юм байна. Тэгээ энэ усууд нь ч өөр их хөдөлмөрч юм байна. Тэгээд ерөөсөө удирдлага шатан ч их анхаарал маш их хөрөнгө юу зарцуулж идэв юм байна. Тэгээд ер нь эндхийн усууд нь хэлдэг бас ингээд энэ нэг ер нь дэмжээд ер нь их янзын гоё юм хийдэм юм. Одоо ингээд бүр ийм сайхан аялал жуулчлалын ийм сайхан хүрээнд байд юм байна. Одоо Ноён сувын хувьд бол бас их гоё байгалийн тогтцоо газрууд маш их байдаг шүү дээ тий. Хааны сарын хөндөй тий. Тэр нь зөндөө газар байгаа. Тэгээд урагшаага юу гэдэг манай заг тоороо тийм юмуд их хэлбэхтэй тэр бас тийм их янз сайхан байгалийн ер нь цаанаасаа тогтцтой бид нар нэг жаахан юм хийхэд ер нь болохоор юм байна л гэж бодож штэ тэнд чи багаас нь ихэл тийм ээ. Тийм тэгээд тэр байгаа бэлэн байгаа юм дараа л ер нь дэмжээл тэрнийг төшөглөл хийхэд бол юм болохоор юм их л байд юм байна л гэж бодож байна. Мод их тард юм байна, ус ихтэй юм байна. Нагаан байгууламж хачин ихийг хийд юм байна. Тэр нь янз сайхан санагдлаа надад. Гэрэлтүүлэг нь бас одоо бүх хотыг одоо гэрэлтүүлж байна. Бүгдийг би одоо эндээс хараа зогсож удаан баяртай байна. Тэгээд хамгийн гайхалтай нь усан оргил байна. Энэ усан оргил хөгжмийн ая, дууны аянд яг л ингээ харахад ёстой бүжиг хийж байгаа юм шиг санагдлаа. Хүүхдүүд нэг бүжиг хийхэд яг нэг юм байдаг. Ёстой гоё юм. Тэгээд гоёгоороо тий их олон нэр төрлийн бүтээгдэхүүн одоо одоо юм хийдэг юм шүү дээ тийм ээ. Тэгээд тарьсан тэр энийн ургамлуудаараа 7 төрлийн юм нийлүүлж байж, энэ ургамл нийлүүлж байж хоёр гоёгоор арих хийдэг гэж байна. Тэр нь их олон өвчнийг ангаадаг гэж ярьж байна. За тэгээд бид нар сайхан шөнийхэн баяатай танилцаад яг дэрэгдэн байдаг хиймэр яваа гэдэг энэ сайхан тогтцолсон аван дээр иж бас үзэж харлаа. Таада Монгол жаншлийнхаа дагуу нар зөв тойрч аванд үндэтгэл үзүүллээ манайх. За бид ингээд Баян-Хотоос ер нь бол Монгол руугаа, нутаг руугаа буцаж байгаа. Буцах замдаа бол Алсha Ингэн сум дээр очиж хонноо гэсэн юм төлөвлөгөөтэй гарсан. Тэгээд одоо Ингэн сумыг заавал одоо бид нарыг орж танилцаарай гэж манай хас баган дарга маань бол бид нарыг бол маш их сайхан урайлж одоо өөрөө газарчилж ингэж Ингэн сум дээр ирсэн байгаа. Ингэн сум маань номгон сумтай яг хилэлдэг. Алшагийнхаа Баян-Хотынхоо хойшоо 230 км-т оршин тогтнодог юм сум байна лээ. За яг сум л болсон одоо яг сумынхаа аж амьдралтай танилцах, за ижил төстэй зүйл нь юу вэ? Ялгаатай зүйл нь юу вэ? За бас биенээс туршлага судлах зүйл юу вэ гэдэг бас яг сумын нөхцөл байдалтай бид нар танилцлаа. Alsha аймагт анхны ирсэн одоо өмнө говийн айлчлалаар ирсэн сум бол одоо Ноён сум гэж Alsha-х нь маань бас их сайхан хүлээж авсан. Тэгээ Ингэн сумынхаа маань ч гэсэн бидний их сайхан алуун нотноор хүлээж авлаа. За сумын төв дээр амьдардаг өрхийн тоол маш цөөх юм билээ Ингэн сумын. 10 гаруй өрхөл одоо яг сумын төв дээр амьдардаг. За бусд нь бол дандаа малчид. Нийтдээ 3 багтай. Багаан бол одоо гацаа гэж дэрлэдэг. Тэгээ багийнхан засаг дарга нар дээрээс нь төрийн албаагчид нь бол одоо бүгдээр яг энэ сумын төв дээр төрийн ажлыг иргэд дүүргээд ингэ ажиллаж байна.
гоёгоо одоо бас хурааж хатааж байгаа байдлаа бид нэр танилцууллаа. Энэ урт гоёнууд нь бол одоо 40 санжаас чааш хурдтай гоёнууд нь бол тус өөр ингэсэн үнэлгээтэй идэв билээ. Урт бүдүүн болох тусмал одоо үн бол одоо их өндөр болно гэж. За жижиг одоо 20 санжаас доошхын бол одоо бөөнийх нь үнээр ингэж худалдаалд юм байлээ. Ингэн сумын улаан мөчөр буюу одоо манайхаар соёлын төвтэйгээ бол танилцуулж байгаа. Тэгээд мөн л одоо үзмөр музей маягаар одоо улаан мөчрөө ажиллаулдаг. Энэ чулуу эртний эдлэл хэрэглэлүүд за мөн алдартай улсуудынхаа зураг түүх намтар байгалийнхаа үзэсгэлэнтэй газруудаа оруулсан баг жишээтэй. Манайхны хэрэгэл занчнаар бол бичгийн машин байна лээ. Тэгээд манай ягаагч маань насаараа архив бичгээр хийжсэн гэсэнтэй бас өөрийг сонирхож үзэж харж байна лээ. За ингэн сумын худалдааны төв рүү бид нар орж байгаа. За энэ худалдааны төв бол одоо саяхан барьж ашиглалтанд оруулсан. Одоо энд бол одоо төрөл бүрийн 8-ага манай малчтан маань ирж одоо гар уурлал, цагаан идэ бусад одоо өөрсний хийсэн зүйлсүүд авчирч одоо чөлөөд худалдаалах ийм цэг болгож байгаамаа гэж ингэ тайлбарлаж байгаа. За ингэн сумаар хүн бол их зорчтой юм билээ. Ялангуяа нүүрсний хүн тээврийн автомашинууд одоо Монголоос орж ирсэн нүүрс бол Сэхэгээс гараад цаашаа одоо Линхээ рүү явах замд одоо яг ингэн сумыг дайрдаг. Тэгээд энд бол одоо аялагчид за дээрээс нь нутгийн зан олон ирж одоо энэ дарилжаа 8 их бүрэн боломжийг одоо сум гэхэд бол одоо бүрдүүлж байгаа. За энэ бидний харж байгаагаар энэ далыг бол одоо янз янзын байдлаар сайхан ашиглад юм байна. Бүрэн сэлбэр хийгээд за ихэвчлэн бол одоо далан дээр луус хийсэн байлаа. Бас энэ бол бас нэг бэлэгдэл өгөөдөж байгаа. За надад бас нэг таалагдсан зүйлийг бол энэ шагааг гоё ашиглаж байна лээ. Одоо шагаагаар юм тойруулга хийсэн байна. Модон дээр сайхан өрж. За манайхны одоо ягдгаар энэ шагаа тоглоом одоо энэ миний одоо гар доорх материалаар бол одоо олон төрлийн зүйл хийгээд одоо энийг худалдаалнаа гэдэг ийм том зорилготой ажиллаж байгаа юм сан байна лээ. За яг энэ үеэр манай тулга заанах маань бас өөрийнхөө удмын хамаатантайгаа тааралдлаа. Одоо энэ ихчтэй бол бас хамаатнууд болсон. Энэ ингэн сум дээр ирээд манайхнаас 2-3 үнэн бас хамаатнуудтайгаа за зарим нь ч бол мэдээд уулзсан, зарим мэдэхгүй байж байгаа хамаатнаа мэдээж уулзсан. Бас нэг юм баяртай явдлууд тохиосон. За ингэн сумын ард түмэн маань яг л нэг хүлээж авдаг ёс зэгийнхаа дагуу сайхан хүндэтгэл үзүүлж хүлээж авч байна да. Хатган дээр мөнгө аяганд би ихлээний ч бас Монгол архив болоогоо томоо болгоцсон чинь хятад архив байсан. Ингээл хятад архив дүүргээл ингээл таав нуула гэл ингээ. Тас нэг шихаад авахгүй зайлвал. Бидрийг одоо ингэн сумынхаа хүлээж аваад бас хүндэтгэж идэ шүүс ууц бэлдсэн байна лээ. За энэ ууцыг бол одоо хэр баргийн үнд бол өгөөд байдаггүй. Бас нэлээд хүндтэй хүмүүстэй бид нэр зориулж чанж ингэж өгдөгөө. Тэгэхээр бол одоо Ноён сумын хүмүүс маань та бидний хувьд бол бас одоо хүндтэй жочиж шүү гэж сайхан хүндэлж байна лээ. За ууц хөндөх ёс гэж бас их байна. За манайхны ёсоос бол одоо бас нэлээ өөр юм билээ.
Хэрвээ нууцыг одоо ингээ хүндлээд өгж яхад ёс мэдгүйгээр хөндөж барих юм уу? Ийм тохиолдолд одоо ширээг нь бол одоо түлхэж унгаагаад одоо нэгсэндээ дургуутслаа илэрхийлдэг гэдэг бас нэг ийм яриа яригдж байна лээ. Тэгэхээр одоо аль хор ширээг нь түлхүүлээ унгаачихгүй тулд одоо энэ хас баган даргын зааж өгснөөр ууцыг өндөж за тэгээд дээж нь бол одоо энэ нутгийн засаг ноён нь бол одоо барих хэрэгтэй байна. Одоо ингээд засаг ноёнтой одоо уусны дээж барьж байна. За ингээ бидний туршлага судлах аялал маань энэ түрээд өндөрлж байна. Алсha баян хотод үндсэндээ бид нэг 4 өдрийн турш бас олон сайхан бүтээн байгуулалт туршлага судлах үйл ажиллагаатай танилцаад ингээд өндөрлж байна. За биднийг юуны төрөнд бол хамгийн сайхан халуун нутгаар хүлээж авсан Алсha баян хотынхоо удирдлагууд за мөн 100 шөнө удирдлагууд, Ингэн сумын удирдлагууд, ард түмэндээ Ноён сумынхаа нийт ард түмний өнөөс баярлаж талархаж та бүхний бас цаашдын ажил амьдралд сайн бүхний хүсэн өрөөгөөд бас эргэн одоо уулзахын өрөөл тавиад ингээд бид өндөрлж байна.